Монгол хүнээ номон хайрлан хямгаддагыг өөр соёл гэж ойлгосон ч зөв юм. Хөдөлсөн дээлд хүүхдээ багладаг монголчууд маань хоргой торгонд номон багладаг соёлтой өндөстэй юм гэж хэн нэг эрхэм хүн сэжилж өнгөрсөн билээ. Алтан мөнгөөр бичигдсэн үсэгтэй судар бичиг гэж мөн монголчуудын гараас гарсан дэлхийн гайхамшиг билээ. Жарим хүмүүс бурхан шашны шүтлэг бишрэлтэй иймэргүй судар бичгийг холуугдуулан ойлгодогч монголчуудын бичиг номыг дээдэлдэг шилдэг соёлтой холуугдуулан ойлгох нь зөв юм. Чингисийн чулуун бичиг, өгөөдэй ханы жарлагийн хөшөөний бичиг, Гөйг ханы тамгын бичиг, Мөнх ханы хөшөө зэрэг агуу бүтээлүүд монгол хүнээ бичиг үсгэн хэрэглэх, хайрлах, мөнхлөх агуу ухаан агуулагдж байдаг. Дэлхийг гайхуулсан Монголын нуу төвчөн нь дээдсийн өвлөөсөн ном бичгийн соёлын агуу чанарыг хүн төрөлхийн тэнд дэлгэсэн юм. Нүүдэл соёлтой монголчууд нь оюуны өмдөө ном бичгэн хоргой торго элгэлсэн нарс даавуу бүс жиргэд дандагнаа нэхүүж хадгаалдаг нь амьдрал ах үеийнх нь арга жогчтой нэгдэж уус утаа гал хэр буртаг жиргээс хангамжтай сэргэлж чаддаг мөртөө нүүн суун явхуд гээгдэж орхигдггүй байдгаас шалтгаалсан байдаг. Гэхдээ юу тач номдон хайртай монголчууд л ингэж номоон инхрилдэг жаншилтай байдаг нь үнэн билээ. Өнөөдөр болоход интернет сүлжээний хэдвээр дэлхийг бүрхүүлсэн боловч ном бичиг нь мөн хүмүүст оюуны тэжээл хангах гол арга барил болсоор байгаа юм. Ном бичгээс салбал хүн төрөлхөйт нь ямар болон гэдгийг хэнч төсөөлж үл мэдэн. Юу тайч салж болохгүй гэсэн ухаан. Ном бичигт хэрэгсэх материал нь хуурхаас биш, түүнээ хүн төрөлхөйт өндөх шим тэжээл нь өнөд хувиргүй нь үндсэн жама юм. Өдөр өнжгүй дугарг ширээнд найрлах учир начир мөнгө төгрөгтэй болж байгаа хүмүүс ч өөр өөрийн гэртээ уншихаас номтой бичгээ ширээтэй болох нь зөв. Хүмүүс ч идэх бодсын хэрэгчээс гадна бас хүнд оюун санааны хэрэгчээ хангалах гэж байдаг. Оюуны тэжээл нь хүмүүсийг доторлож бодсын жил нь хүмүүсийг гадарладаг гэж ойлгосон ч зөв юм. Номд хайртай үндэстэн гэгэрч хөгжих нь ертөнцийн зам ёсон бэ юу? Энэ ёсноор хүүхдээ сургаж, ном бичгийг өмшүүлж, хайрлуулж, дээдлүүлж явах нь алс хэдийн хөгжилт авчлын суур чулууг бэхлэн баталж байгаатай адил ёсон юм аа.